Ерөөлийг одоо анхаарах та. Тэгэхээр юм одоо ерөөлийг анхаарах хэрэгтэй зэрэгт нь бол хүмүүс нь бол юм гэсэн үг юм бол хоб байгаа гэсэн тийм ээ. Тэрний хамгийн арга байгаа хамгийн их хэрэгтэй нь бол дотор махад бас гурван ойлголт гаргасан тийм ээ. Тэр гурван нь юу гэх юм бол сарын санаанд итгэх. Тэгээд тэрний дотор нь бас одоо гурав гарсан. Сарын санаанд итгэх дотор нь бол бас гурав гараад тэрний тэр хамгийн ихэд арга байгаа хамгийн ихнийхтэй нь 3. За хоёр дахь төр нь 5 гарсан тийм ээ. Тэр 5-ны үе гэх юм бол бодит сэтгэлийн үйл мартахын гогшилтхан гэж. Ингээд энэ цагийг бол энэ юм нь бол яваад дуусан. За тэгээд тэр одоо эхний 2 нь яваад дуусчихсан. Өнөөдөрс бол одоо 3 дахь нь бүгэж. 3 дахь нь. За ерөөлийн хаанаараа бол юу? Ерөөлийн хааны намар бол 2 дахь одоо шүлэг өмөр тийм ээ. 2 дахь шүлэг өмөр тэр явж байна. За энэ нь бол ер нь бол одоо нэг бод сэтгэлчлүүдийн одоо ерөөхдөө анхаарал авах юм. Ерөөлийг бол одоо энэ анхаарал авах зэрэг гэдэг. Яг одоо чинь анхаарал авах хийх юм дээ гэж. Яг түүнд байдал бид нар бас ингэж ерөөж явах чинь бод сэтгэлтнүүд одоо анхаарал авах хийдэг шиг гэж гэсэн тийм ерөөж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо буурсан. За тэгээд энэ ном маань ерөөж хан ном маань бол дотор одоо ер нь бол хамгийн гол өгүүлбэрхүүн юм юу гэх юм бол бод сэтгэлчлээд сайн явсан мөрийг үзүүлж байгаа хэрэг тийм сайн явсан мөрийг үзүүлж байгаа. За тэгээд ер нь бол бод сэтгэлчлээний явдал мөр гэх юм бол 6 бэлэг баримтын явдал мөр гэж гардаг тийм ээ. За бид бод сэтгэлийг үүсгээд түүнийхээ дараа яа гэвэл бод сэтгэлчлээд явдал мөр гэж байна гэж. За тэгээд бод сэтгэлчлээд явдал мөр гэж явахад дотор нь бол ер нь 6 бэлэг баримтын тэр явдал мөрөг үзүүлдэг. Тэр үйл байдал бол за энэ номон дээр одоо ерөөлийн хаан номон дээр нь бол номон дээр мань бол ерөөхдөө 16 байдлаар ялгаж үзүүлнэ гэж байна тийм ээ. За тэгээд тэрний 16 байдлаар одоо ялгаж үзүүлж байгаа эхний 2 нь бол ингээд энэний юм нь бол явсан тийм ээ. За өнөөдөр бол энэ нь бол одоо 3 дахь тэр ялгамжийг үзүүлнэ гэж. Одоо яг энэ 2 дахь шүлэг дээр бол тэр сайн явдлын одоо юуны урт ялгамжийг ингэж үлч гэж ялгамж аа хүм ялгаа гэх юм ээ. За тэгвэл энэ гурав дахь нь юу юм бэ гэх юм бол ногоогийн журмо ногоогийн бодлоо журмоор. За тэр нь юу гэсэн утгатай үг юм бэ гэх юм бол үл халдах гэж. Үл халдах үгдээс одоо найруулахыг юу ёо гэж. Үл халдах үгдээс найруулахыг юу. За тэр үл халдах үгдээс найруулахыг юу гэдэг нь ямар утгатай юм бэ гэх юм бол орчлонд одоо юм тийм ээ бид нар одоо яг үүтэй энэ орчлонд сэтгэлчлүүд бид нар ингээд амьдны төсөө бүтээж сайн явдал мөрөөр явахад одоо тийм ээ бод сэтгэлчлүүд сайн явдал мөрөөр явахад энэ орчлонгийн одоо тэр элдв одоо тэмүүд юу байна тэр бүгд тэр үйл халдаа. За тэрний хувьдээс яривлан амьдны төсөө бүтээх тухай гэж ингэж юм бол одоо тийм байдлаар одоо юу гэж хоёрыг бол ерөөлийг хийсэн байгаа одоо энэ дүрт хордох шулуун маань тийм ээ. За тэр нь бол номон дээр бол шайлын юм дүйжилэн юмлаа тушин чидэн дуугаар намсгая чидэр бэмэ чүмэ чагаш нэгэн нэм хот дуугаар мэй болчод. За энэ бол энэ шайлын юм гэдэг нь болохоор лэ гэдэг нь үйл хийгээд юм гэдэг нь сонс дүйжилэн юмлэ гэдэг нь болохоор шуламсын үйл нугаас гэж шуламсын үйл нугаас тушин гэхээр гитлэх бөгөөд чигтэн дурван намсын юм гэхээр ертөнцийн намтан нугуудч гэдэг нь нугуудч гэдэг хоёр дахь юм гэдэг та шидр бимэ чимэ чагаш ямар мэд бима одоо бадам цэцэг тийм ээ бадам цэцэг чимэ чагаш юм гэхээр усаар үл халдаагчлан гэх юм одоо юу гэх юм үл халдаагчлууд байдаг яг тэр шиг тийм ээ одоо ус болоог өгөх юм одоо тийм ээ тийм байдаг. За тэгээд нэдэ намха туу мэй бож гэхээр наран сарын огторгүйд одоо одоо юу гэдэг торолтгүй гэв тийм ээ тор зүйлгээр ингэж одоо явдаг адил тийм ээ би ч гэсэн тэгэж одоо явахтгай гэж ингэж юруулж байгаа. За утгандаа гэх юм бол ер нь юу гэдэг бадамныхоо цэцэг бол одоо ер нь бол хаан төрт юм одоо урд тийм гэх юм бол шавар балчих дурддаг гэж байна.
хамгийн муу шавар бачих гэдэг нь бол тийм бодлон дохойс зөвхөн урагдаг тэр юу нь бол газар нь юу юм бэ гэх юм бол их тийм ус нэг бохор ч гэдэг юм уу тийм үү тэгээд тэр дундаа их шавар байж урагдаг хэдий тэгж бодлон дохойс зөвхөн хэдий тэгж урагдаг боловч яг тэр нөгөө цэцгэн өөрөө дэлгэрэхтэй яадаг гэх юм бол яг цэцгэн дэлгэрэхэд тэр уснаас ач юм уу тэр шавраас ач юм уу өчигөн төлөвч гэсэн үг тоо халтаалгүй тэр шавар дундаас их тийм үсгэлтэй одоо ургаж чаддаг юм байна л да. Оо яг тэр шиг бид нар одоо юу гэдэг нь ертөнцөд ирээд юм байна. Тэр төсөө бүтэ гэж үсгэлтэй юм юм уу явах та. А энэ ертөнцийн одоо юу гэдэг нь ким гимүүд байна л да тийм ээ. Тэр за гимэн чөлөө одоо энэ номон дээр үсгэж байгаа нь юу юм бэ гэвэл үйл тийм ээ. А юу гэдэг тэтрийн одоо 10-10 нүгэл гэдэг ч юм уу тийм ээ. Түүр одоо үйлдэл тэр үйл үлдэж байгаа үйл. За тэгээд юу юм эсвэл зүгт нь бол одоо уур хилэн одоо уур хүсэл шунал. За тэгээд мөрөнд энэ гурван тэр үүтэй муус тэлүүд. За тэгээд ер нь дэд жилээ буюу одоо юу хэлээд байгаа шулгамсын үйл гэдэг нь юу хэлээд байна гэхэд бидний номыг бүтээхэд одоо энэ дэлийн номыг бүтээхэд гэдэг юм тийм үү номоо ингээд явахад бордож байгаа буюу одоо процесс сад одоо хамгийн их процесс сад бодож юу гэмээр юм бол төй жилээ буюу шулмсыг үйлгэдэг. Тэгэхээр эдгээр гимүүд за энэ тэрүүтэй тийм үү энэ ном дээр бол одоо энэ гурван гимүүд хэлсэн баг. За энэ гурван гимээс дош ингээд юм болохоор гитлсэн гэж гитлэх. Цаг үрж одоо гитлсэн. Ийм байдлаар ертөнцид одоо тийм дэдийн номыг бүтээж бусдын тусыг бүтээхдээ энэ одоо гурван гимээр үл халдаа гэдэг. Энэ гурван гимээр одоо энэ гурван гимээс гитлсэн. Тийм байдлаар би одоо ингэж үсэг бүтээх болтугай. Жишээлбэл одоо ертөнцид ойрын гимтэй энэ одоо ертөнцид би одоо тийм энэ гурван гимтэрхүүдийн гимээр одоо дүүрсэн ертөнцид гэдэг ингээд ирээд амьтны тусыг бүтээхдээ тийм гимээр дүүрсэн байгаа боловч бадамлах бодцэг тэр одоо нэг нуурын одоо шавар бачит ургасан ч гэсэн тэр одоо шавар бачигийн өөртөө өөр халдаан ургадагтай адилхан дэлгэрдэгтэй адилхан энэ нь явахдаа ч гэсэн би эдгээр гэмүүдээр одоо юу гэдэг сэтгэлийн халдаа хүчтэй гэмүүд эдгээр гэмүүдээс гэтэлсэн эдгээр гэмүүдүүд одоо үл халдаа хатсан байдлаар одоо ингэж амтны төсөг бүтээх бол тухай гэж ингэж одоо явж байна. За тэгээд чигдэн дугаан намсан юм гэдэг нь болохоор бас одоо юу гэдэг нэг одоо зүг төдий биш тийм ээ нэг зүг төдий биш гэдэг нь болохоор орон бүгдэд энэ ертөнцийн орон хаан жан тэр зүг бүхэнд хаан жан тийм ээ тэр ертөнцийн бүгдэд одоо би аль ямар л оронд одоо ихэнх төрсэн байсан гэсэн хамаагүй тийм ээ тэр төрсэн байлаа гэсэн тэр орондо болов одоо яхаа юм бэ одоо энэ одоо үйл шулын одоо үйл тийм ээ сванс за тэгээд шулмсийн үйл гэсэн эдгээр үйлүүд үл халдаалтай ингэж одоо тэр амьтны бол одоо юу тусыг одоо бүтээж явахтай гэж ингэж хэлж байгаа. За тэгээд явахтай гэж тийм. За тэгээд нэтан нам том юм гөрч гэдэг нь болохоор бас би жишээ гэж. А тэр нь ямар жишээ юм бэ гэвэл одоо юу гэвэл надад сар 2 бол одоо юм тийм. Ураад шахах хүртлээ ямар октомгийн уруу ямар ч одоо торолтгүйгээр явах тийм юм ч торохгүйгээр ингэж явахтай адилхан яг л одоо энэ ертөнцид бид нар одоо амьтны төсөө бүтээхтэй одоо юу гэдэг нь хаан ямар л амьтны төрлийг аваад амьтны төсөө бүтээх яг тэр мэдээж гэсэн тиймэр яг нэг юм бол одоо энэ окторгойд одоо наран сарын ямар ч одоо торолтгүйгээр явахтай адилхан би ч гэсэн тийм байдлаар одоо ингэж амьтны төсөө бүтээж амьтны төсөө бүтээхдээ ямар ч торох зүйлгүйгээр тийм ээ ямар ч процесс цаадгүйгээр ч гэдэг юм уу тийм байдлаар амьтны бүтээг одоо амьтны төсөө бүтээж явуултгаа энэ за тэгээд намын мара яг голтон нь бол одоо сайн явдал тийм ээ энэ одоо бодтгэлийн дээр сайн явдлаар би явахдаа ч гэсэн ямар ч одоо тийм юу торох зүйлгүйгээр одоо ингэж энэ сайн явдлаар явуултгаа гэж одоо энэ нэг нэтан нам ба тугун либерцад гэж аналахаар ерөөж байгаа шиг ерөөл учраас энэний адил бид нар зөвөр ер нь бол юм бодох хэрэгтэй гэхээр чадвар шиг гэж байгаа тийм ээ явах болтугай гэж ерөөл юм байна гэж хэлж уншиж байгаа хэрэгтэй тийм ээ за
үйл бол нэг санаас та шуламсын үйлс нэг удаас гитлээд за жиглэн дугаан намсан юм гэдэг нь болохоор ертөнцийн тэр одоо амьтны ямар л оронд төрөмсөн тэр төрөл одоо тийм ээ авсан тэр байлаа ч гэсэн тэндээ ч гэсэн бид нэр за одоо энэ муу үйл санаас та энэ эдгээр бүгд тийм ээ эдгээр бүгд тэр одоо халдаалгүй иймэрхүү байдлаар би эмхэн тусыг бүтээж явах гэж байна. Эмхэн тусыг тэр бүтээж явах гэж хэсэн. За, окторгод одоо наран сайхан бол ямар ч цоролтгүйгээр явах гэдэг адилхан бий ч гэсэн. Тэр адилаар эмхэн тусыг бүтээхтэй ч гэсэн цоролтгүйгээр одоо ингэж явж бүтээх хэрэгтэй байх, бүтээж чадах болтгой гэж ингэж одоо хэрэгж байгаа. Энэ бүгд маань ерөөлийн байдлаар хэлж байгаа тийм ээ. За, ер нь бол бодлогын үйлчлэл одоо яг энэ байдал одоо байдлаар одоо эмхэн тусыг бүтээдэг болвол тэдэг болов бэж гэсэн өөрө яг л одоо тэр дэжлэхэн энэ одоо амтхан бүгдийн тусыг ялгаа байхгүй тэдний нэгдэл одоо ингэж бүтэх болтой бай гэж ингэж ирүүлж байгаа юм ерөөсөө бол одоо энэ хэсэг тэр гарч анаа одоо энэ тэгээд энэ бол юу ямар буурхан тэмээ юу яг юм болов магаобо боё үл халдах байдлаар одоо үл халдахын үтээс одоо найруулахыг ерөө ёо гэж үл халдах бас үл талдаа гэдэг маань яг туу одоо хэлсэн шигтэй үйл бол одоо үйл бол санасын үйл нэг гэдэг эдгээр нугаас өөрөөс тэлийг халдаалгүй гэсэн юм. Энэ одоо ер нь л одоо энэ эдгээр одоо гимүүдтэй байгаа юм утгад ирсэн ч гэсэн эдгээр гимүүдэр үл халдаахын үүднээс за тэгээд сайн явах одоо энэ бодис сэтгэлийг үүсгэж бод сэтгэлтэй дээр явах хэрэгтэй сайн явахгүйгээр явах болтгой гэж ингэж байж байгаа юм байна гэж одоо энэ нэг хорто одоо шалгуулдаг тийм ээ. Цаагийн дараагаар бол юу гэх юм бол дөрөвтгэн. За дөрөвтгэн бол сэмжлэл бандаг юм байна гэж. За амьтны туслахын тухайд ерөө нөгч амьтны туслахын тухайд ерөөх гэж. За энэ бол нэг юун дээр ерөөлийн хаан номон дээр мань бол одоо нэг позитивлтийн сайн явдлыг 16 одоо байдлаа тийм ялгаж үзүүлж байгаа юм дөрөвдөх юм гарч байгаа. За тэгээд тэр нь яг юм шингээч одоо жогномж эзэн бол ансан дунгал одоо шивэрч дэво дагал одоо гүн гочин дуга тамжилааны помборчд шингээч одоо гэхээр одоо орон бүхэн хийгээд тэгээд жогномж эзэн бол гэж зөв нугад юу тэтэт тийм ээ юу тэтэт ийг төдий насан дугнаар одоо шиг болж байгаа гэхээр муу зайны зовлог маш их амьдруулж үлдэх үлдээ гэж. Тэрго дагла дууг гонгой гэхээр амгалан нугуудад дууг гэхээр амтхан бүгдийг одоо байгуулах бүгд амтхан бүгдийг тус амгалан л байгуулах бүгд дууг тамжилааны бомбож амтхан бүгдэд одоо тустай явъя гэж тийм ээ тустай явах болтугай гэж ингэж одоо ерөөж байгаа ерөөл. За ер нь одоо ном дээр нь гарч байгаа юм шиг одоо намга тад үгүйсэн юм жаа. Намга тад үгүй шин гэдэг. Окторгийн одоо хязгаарлал тийм ээ. Окторгийн одоо тэр хязгаарлал адил орон юу л байна. За ер нь хаана ямар орон байна бидний одоо илт мэдэж байгаа мэдхгүй юм тийм ээ. Дуусан дуулаагүй ч гэдэг юм. Тэр орон бүхэн юу л тэр бүгд тийм ээ. Юу л тэр бүгд хийгээд. За тэгээд тэр орны тэр орон тэр одоо хязгаар гэдэг орон бүгдэд. За тэгээд хүр бол орон орон тэр орон бүгдийн тийм ээ зүг бүхэнд гэж зүг бүхэнд ганцхан одоо ганц нэг хин төдий биш бүхий л зүг тэр зүг нь бол мэдээж 10 зүг тийм ээ 10 зүгт юу л тэгэхэр бүгдэд гэж за тэгэхэр бүгдэд буй муу зайны зовлон жишээ тийм за уучлангийн одоо зовлон бүгдийг дөрөнгөнд одоо маш их одоо амьдлуулж үлдэх болтугай гэж за тэгээд муу зайны зовлон гэх юм бол бид нар мэдэн тийм ээ там гэж татсан. Тэгээд бодмөрийн зэрэг дээр бол гарч байгаа тийм ээ. Тус тусын зовлон санах. Ер нь бол орчлонгийн зовлон бол одоо санахад ер нь бол тус тус эхлээд нь ерөнхийдөө одоо энэ орчлонгийн зовлон санах гэж үзүүлж байгаа тийм ээ. Ерөнхийдөө орчлонгийн зовлон. За тэрэн дээр нь бол одоо 3 зовлон үүднээ санах. За 6 зовлон, 8 зовлон гэх төрөгтэй орчлонгийн ерөнхийдөө зовлон гэж санах. За ялханах гэж гардаг тийм ээ. Ялхан зовлох зовлон. За тэрэн дээр нь бол одоо 3 ерөнхийдөө 3 муу зайн зовлон. За тэгээд бид нар хүний ертөнцөд төрсөн ч гэсэн тийм ээ. Хүний ертөнцийн
уран сайн заяа гэж байгаа тийм ээ. Хүн тэнгэр асуур гэдэг. Энэ уран сайн заяа төрсөн ч гэсэн бид нар ялгаа байхгүй бас энэ одоо төрсөн төрөл маань зовлонгоос болоод хэтдэггүй маа. Зовлонгийн мэдэн хэтдэггүй маа. Тийм болохоор бид нар яг гадна гэх юм бол орчлонгоос хэтлэх хэрэгтэй гэж хэлдэг. Тийм болохоор эдгээр бүгд юм одоо хүний төрөл одоо хүмүүний одоо төрлийн одоо тийм ээ зовлон байж болно. Тэнгэрийн зовлон за асуурын зовлон. За тэр дундаа бас гурван ман цагийн зовлон гэхдэр бүтэ. Эдгээр зовлон бүгд төр ингээд ерөнхийдөө санаа. За одоо тэгээс одоо там тэгэл авал үзэх юм бол халуунгууд нь тамийн зовлон тийм ээ. За ойр өрчмийн тамийн зовлон гэхдэр бүтэ зовлон. За тэр зовлон бүгдээр нь бид нэг тийм ээ тодорхой хэмжээнд одоо санаа. За тэгээд тийм зовлон зовж байгаа тэр амтхан бүгдээр нь зовлонгийн амьрлуулж үйлдэх тухай гэж. Амьрлуулж амьдлж үйлдэл бий бий. Ер нь бол тэр амьд хүмүүсийн зовлон нь бол би амьдлж үйлдэл. За ер нь одоо энэ 6 зүйлийн амьдны зовлон нь юу вэ? Тэр бүгд ингэ амьдлж үйлдэл гэж. Ингиж одоо яруулж байгаа юм байна. За тэгээд амьдлуулаад тгүүл яах юм бэ гэх юм бол тэр амьд хүмүүс бүгд ингэ одоо амгалан одоо байгуул яах гэж байна тийм ээ. Амгалан байгуул. Сами бунцглаас бомб гэхээр ер нь бол за муу зааны зовлон нь бол одоо ингэ одоо арилгаад тийм ээ амьдлуулаад тэр муу зааны зовлон муу зааны төрсэн байгаа тэдгээр амьдны бүхий бүдөөр ингэ одоо сайн зааны төрөл болтой тийм ээ сайн зааны төрөл сайн зааны амгалан юу ба тэр бүгдэд бий гэсэн байгуул яах гэж тийм ээ ерөөхдөө гурван муу зааяа хаослоход ерөөхдөө энэ хэсэгтөө бол ингэж бодож болох юм шиг гурван муу зааяа хаослох одоо яг ингэ Ансын дараа тоо шиг байж муу зааны зовлон бүгдийг маш их амьдлуулж үлдээ гэж тах юм сэтэл гурван муу зааны зовлон ингээд хаослох болтой. Гурван муу зааны зовлон хаослаад тэр гурван муу зааны төрсэн байгаа тэр амтэн бүгд ингээд хаа нэгж байгуулах юм байх юм бол сайн зааны төрөл болтой. Зааны амгалан тэдгээр бүгдийг бий бол өөрө байгуул яа гэж тийм ээ. Байгуулж үлдэх гэв. Тэргээр бүгдийг төрүүлж үлдэх яа гэж. Амтэн бүгдийг тэр одоо юу одоо сайн заяан бол одоо төрүүлэн байгуулж үлд яа гэж. Төгөр үлгэн яах юм бэ гэх юм бол тэтгэр амтан бүгдөөр нь би тийм ээ өөрөөр их хөв юу байна? Хөв суган тэнцвэл их бодиг одоо юу гэдэг нь хөрх их бурхны удад хөрөж өгөх. Тэр аргын үүдээс тэтгэр яг одоо амтан бүгдөөр ингээд одоо хөтлөн явъя гэж тийм ээ. Хөтлөн явах юм үүдээс амтан бүгдээ эцсийн тус нь юу байна гэх юм бол одоо тэр хамаараа малтанд хүргэж өгөх. Эцсийн тус нь юм гэхээр би одоо юу бурхны удад хүргэж өгөх тийм ээ. Аа тэгээд бүгд одоо ер нь бол нирванд хүргэх. Ийм одоо хамгийн эцсийн тус нь бол одоо тэр юм аа. Тийм учраас бивэж гэсэн тэр амт юм бол тэргийн амт юм бол тус тусыг нь хог юу байна тийм ээ. Тэрэнд нь тааруулан одоо энэ дэдийн номыг зааж гэдэг юм уу тийм ээ. Дэдийн номыг зааж хөтлөн явахын үүдээс тэргийн амт юм бүгдөөр нь эцсийн тусыг нь одоо бүтэх болтугай гэж ингэж хэрүүлж байгаа. Одоо энэ хэрүүл нь бол ийм байдлын үүднээс хэрүүлж байгаа хэрүүлөө гэж одоо юм. Сэнжэн хамжилаа пандагийн панда баг гэдэг нь том бүгд туслахын үүднээс одоо хэрүүлж байгаа нь бол ийм байна гэж. За ингэж харъя. Ер нь бол энэ хэсэгт бол бодинг одоо би одоо бурхны үгтэй хизээ олох хүртлээ амьдгийн тус яг энэ байдлыг бүтэх яах гэж тээ. Аа, муу зааны зугаа тэр зовлон ер нь нэг амьдгийн тусын тулч гэсэн би одоо муу зааны тэр одоо төрх хэрэгтэй бол төрч тэр амьдныг би тэр муу зааныс гарах хэрэгтэй бол би одоо тэнд очиж төрөх тийм ээ тэнд очиж төрөө тэр амьдныг тэр муу зааны нутлангаас гарах юм тоо. Бүрт нэг юм байсан ч гэсэн тэрний төлөө би энэ одоо явдлаар явах болтой. Нэг юм байсан ч гэсэн одоо орчин юу гэдэг юм бэ? Баст амьдд бол одоо хэд хязгааргүй амьтдад тийм ээ. Тэгэхээр сэтгэлнүүд ер нь бүгд ингээд гитлээд ингээд яваад нэг амьтд ч гэсэн гитлээгүй байх юм бол тэр амьтныг нэг амьтныг ч гэсэн би гитлүүлэхийн тухайд ингээд энэ орчлонд одоо төглийг яваад энэ одоо явдал мөрөөрөө яваад тэр амьтныг одоо тийм ээ түрүүний хэлсэн чинь өөрийнхөө нөхөр юу вэ? Тэрэнд нь харуул номыг зааж тийм ээ. Ингээд одоо гитлээ явах юм үүдээс тэр амьтныг ч гэсэн одоо гитлэх одоо гитлэхэд үлдэх болтугай гэж ингээд ярьж байгаа юм шиг байна гэж. За энэ бол юуны хаалт бол дөрөвдөг хэрүүлнэ. Тийм байна. Тэр нэг хамгийн ихэд 10 гарсан тий. Тэрний одоо ер нь тэр 10 маань ерөөхдөө ингээд яваад байгаа. Хамгийн ихэд 10 гараад
тэрний эхлэг дээр нь бол 3, хоёр дахь дээр нь бол 5 гараад ингэж яваад туссан. Түүний одоо яг дараагаар бол одоо 3 дахь нь бол юм яваад туслаа. Одоо энэ 4 дахь тийм ээ. За тэгээд дараагийнх нь болохоор 5 дахь гэж. За 5 дахь нь юу вэ гэх юм бол 30 гоба буюу хүү үеийг өмсөх гэж. Хүү үеийг өмсөх гэдэг нь юу вэ гэж. За хүү үеийг өмсөх гэсэн гэдэг нь ямар очтой юм бэ гэхээр ер нь бол чин зүргийг одоо бий болгож байгаа гэсэн үг тийм ээ. Чин зүргийг бид нар зөвхөн юу гэдэг юм бэ? Чертэнцэд одоо хүмүүс одоо дээр үед бол одоо дайм байдал хийхтэй бол одоо явах гэдэг дайм байдалд орохтой бол хүү үеийг өмсөж болдог тийм ээ. Одоо явдаг тэгэж одоо байдаг байсан гэх юм. Яг тэр нь тэгэхэн би амьдгийн тусын тулд одоо тэр хүү үеийг тусыг одоо бүтээе гэсэн тэр хичээл сэтгэлийн хүү үеийг гэдэг юм уу тийм ээ. Одоо өмсөх гэдэг өмсөх гэж одоо жишээ хийж байгаа. Тэр жишээ нь тийм тийм. Утгандаа бол би амьдгийн тусын тулд бүтээхийн тулд чин зүргийг үүсгэе. Одоо тийм ээ. Ямар ч үед гэсэн байлаа гэсэн би одоо ямар ч одоо үйлслүүгээр тэр амьдны одоо энэ дээр түрүүн хэлсэнчлэн одоо тэр амьдны тусыг бүтээхдээ ямар ч үйлслүүгээр ямар ч одоо бэрхшээл учруулсан гэсэн хамаарахгүй би тийм ээ. Тэр амьдны тусыг бүтээж үлдэх юм бол юу л бол юу хийя гэсэн одоо тэр одоо хөө хөө гэх юм чин зүргийг одоо үүсгэж байгаа байтал юм. Хичээл зүтгэлийг одоо үүсгэх гэж байгаа. Энэ бол одоо татсан буюу бас ялгаахгүй одоо энэ нэгэн бодсод явдал маань биш юм бодсод сайн илэрүүлэн хаана маань бодсодын юм андран байдал одоо ялган үзүүлж байгаа юм. Татлах ялгамж энийг магч. За тэр нь бол одоо 22 дахь шалгуун тийм шүлгмөр үү. А жанжив жоба юнсуу зөгж үжээ. Сэмжэн даги жодон түн бүржүг. Самбо жоба даны радунжин маангал уугын төжөж үжээ гэж. Жанжив жоба юнсуу зөгж үжээ гэдэг нь а бодлын явдлыг бол одоо тийм процессын явдлыг бол охоод одоо төгсгөж үлдэх бөгөөд а сэмжэн даги жодон түн бүрж гэхээр амтан нөгөөд ингэ тийм ээ явдал руу тохилдуулан одоо оруулъя. Самбо жоба даны радунжин гэхээр сайн явдал нөгөөдийг ч гэсэн тийм ээ сайн явдал нөгөөдийг ч одоо маш их одоо зарах бөгөөд маан гавааг нь чөжөрч яг гэхээр ирээдүйн галавт ч гэсэн одоо ирээдүйн галав бүхэнд ч гэсэн одоо энэ сайн явдлын юм одоо явдлаар одоо явах болтугай гүнзгий чөжөрч тэр одоо ирээдүйн галав бүхэнд одоо энэ явдлын дээр явах болтугай гэж ингэж өрөөж байгаа гэж. За бид нар бурхны утгыг тийм ээ ханьс гэдэг одоо бурхны утгыг болохын тулд яах хэрэгтэй юм бэ гэх юм бол хоёр чуулганы төгс хэрэгтэй гэдэг гайхаж байгаа. Хоёр чуулган. За тэр хоёр чуулган нь юу юм бэ гэх юм бол буйны чуулган болон бэлэг бэлгийн чуулган тийм ээ. Буйны чуулган. Болон бэлэг бэлгийн чуулган. За буйны чуулган гэдэг нь бол ер нь бол аргын одоо тэр арга бэлэг гэдэг аргын тэр одоо хэсэг одоо юу тэр хөв хэсэг гэдэг юм тэр. За их одоо ер нь бол одоо нэгэн сэтгэл тийм ээ. Нэгэн сүмд нэгэн сэтгэл. За тэгэл постын тусыг одоо өөрийнхөө үүргэн давах одоо нэг сэтгэл чигтэй. Эдгээр нэг сэтгэлээс ахуулаад тэгээ бүтэн сэтгэлийг үүсгээд ингээд энэ энд одоо бүтэн сэтгэл, нэг сэтгэл, асархуй сэтгэл гэдэг эдгээр одоо сэтгэлүүд маань юу юм бэ гэх юм бол аргын одоо арга билэг гэдэг арга нь анхны тусыг бүтээх энэ төр одоо арга. Энийг бол одоо төгсгөн гэдэг маань бол юу төгсгөж байгаа юм бэ гэх юм бол чуулган одоо буйны чуулган бол төгсгөж үлдэж байгаа маа. Эдгээр аргуудыг эдгээр арга одоо эдгээр одоо сайн сэтгэлүүдийг хөгжүүлээ. Эдгээр сайн сэтгэлүүдийг хөгжүүлэн сэтгэлдээ төгсгөж ингэж байгаа нь бол одоо буйны чуулган төгсгөж байгаа гэж. За ишиж цог гэдэг нь юм бэ гэхээр бэлэг бэлгийн чуулган гэдэг нь юу гэдэг юм бэ гэхээр бид нар хоосон чанарын хоосон тийм ээ хоосон чанарын хоосон ихтэй тоосон тэр бэлэг юм. Одоо тэрийг хэлж хоосон чанарын одоо ихтэй тоосон тийм бэлэг. Эдгээр энэ хоёрыг бол тийм ээ бэлэг бэлгийн чуулган болон юуны буйны чуулган энэ хоёрыг хоёуланг нь огоо тусах хэрэгтэй тийм ээ энэ одоо хоёр чуулганы явдлыг бол огоо тусах хэрэгтэй тэгвэл энэ одоо хоёр чуулганы огоо тусах нь ямар юуны тухай юм бэ гэх юм бол бид тэр төсгөөсөн буюу ханшигдээд одоо тэр бурхны утга одоо олохын хамгийн утга бол одоо үгшилт хаач гэдэг юм тийм ээ энэ хоёрыг төсгөх энэ хоёр болж байгаа тэгэхээр энэ хоёрыг төсөх юм бол бид нар төсгөж хийж бид нар яах юм бэ гэх юм бол одоо нэг
ажиллах үед бодёо утга болно. Тийм учраас энэ хоёрыг одоо ажиллах үед дээр бурхны утгыг олохын тулд энэ бол хоёр шуулгын явдлыг оронд төсгөж үлдээ яа гэж. Эхний мөрөнд юм тийм ээ. Жижиг жижиг юм суулж үлдээж байгаа гэдэг болохоор бурхны утгыг одоо олохын тулд бивэр одоо тийм би өөрөө хоёр шуулгын дээр явдлыг бол оронд төсгөж үлдээ. Оронд төсгөх нь бол бүр бүгдийн ингээд суралт одоо юм тийм ээ. Энэ явдал зам мөрөөр яваад энэ явдал зам мөрийн одоо яваад гэдэг нь тэр чигээр нь бүгдийг нь хэзээ дуусгах байх вэ? Яаж дуусгах вэ? Яг тэр хүртэл нь бивэр ингэж яваад тэгээд одоо ингэж төсгөж үлдээ яа гэж ингэж байгаа. За тэгээд түүний дараагаар бол тийм ээ. Тэгээд түүний дараагаар яах юм бэ гэх юм бол антан бүгдийг бүгдөөрөнгөө бас энэ одоо сайн явдлын бүрэнд одоо цохилтуулан оруулах яа гэж тийм ээ. Антан бүгд тэр одоо түрүүнийгээс 6 зүйлийн антан юу л одоо намха тайлбар баггүй. Хоторгуйлуугаас ац амтан бүгд бүгдөөрөнгөө өөрөөрөх нь хуу тийм ээ. Өөрөөрөх нь тэр авиас гэдэг юм. Тэрэнд нь одоо цохилтуулан энэ одоо сайн явдлыг дунгийн манаа буюу одоо нэг энэ сайн явдлыг тэр хамтдын хамтан бүгдд одоо заахын үднээс их хүлгэнд одоо их хүлгэнд одоо оруулж үлдээ яа гэж оруулж үлдээ яа гэж хоёр дахь дээр нь бол Синжандаа гэж одон томорж гэдэг нь болохоор ингэж за гуравт нь болохоор самбууж ба таны тавдамж гэх хэрэг тэтгэр хамтан бүгдөөрөнд нь болохоор хүнд самби буюу одоо сайн явдлыг гэдэг нь ерөөлийг бол та энэ одоо бодцгийн дээр одоо ерөөлийг шиг бодцгийн дээр явдал бүрийг бодцгийн дээр явдал бүрийг бол ямар одоо ямар юмс байна тэр бүгдээр нь бүгдөөр ингэ цаах юм уу гэж одоо утгандаа гүндүс самбай боё одоо гүндүс самбийн одоо энэ явдал тийм ээ гүндүс самбай одоо түүний одоо энэ явдлыг бол бүгдийг одоо цааж ингээд одоо их хүлэгний тэр одоо нэг их хүлэгний дэдийн намайг одоо маш их заах бөгөөд тэдгээр бүгдэд бол одоо намлаж үлдээ яа гэж тийм намлаж үлдээ. Тэгэхээр энэ нь бол юу гэх хэрэг эхлээд би өөрөө эдгээр бүгдийг төгсгөөд энэ одоо гүн самбай буюу одоо энэ дэд манай бадра тийм манай бадра дэдсийн вообще саманда бадра энэ дэдсийн одоо энэ заас энэ явдал бүрийг тийм ээ та бүгдийн ямар л одоо энэ явдал бүрийг заа сайн явдал бүрийг заа санаа тэр бүгдээр ингээд би ингээд бүгд хамтан бүгдээд одоо ингэж маш их одоо зааж үлдээ тийм ээ маш их зааж үлдээ гэж за ингээд энэ өхний гурав дээр бол энэ гурван байдлаар үзүүлж байна тийм ээ явдал гурван явдал гэж эхлээд нь би өөрөө энэ сайн явдал одоо тийм ээ бүгдээр ингээд за тэр дундаа хоёр шуулган тийм ээ шийд бүрийн шуулган болон бэлгэвлгүйний шуулган энэ бүгдээр ингээд би хогоо төгсөх. За түүнийхээ дараагаар бол амтан бүгдийг бүгдээр ингээд өөрөх нь одоо тэр амтан ямар хөв бай тэр хөвийнх нь одоо тийм ээ хөвдөнд цохилдуулна. Тэгэхээр амтан бүгдийг тэр сайн юм. Одоо энэ сайн явдал руу оруулах яаж тийм ээ оруулж үлд. Тэгээд оруулж үлдээд би энэ сайн явдал яг тийм ээ явдлын мөрийг бол одоо маш их зааж үлдээ. Саман дадраа гэдэг чинь аль зэн сайн явдал тийм ээ энэ юу вэ? Энэ бүгдийг ясчлах юм тийм ээ. Бүгдөөр ингээд тэр одоо энэ бүгдэд одоо зааж үлдээ яа гэж. Та тэгээд ийм одоо явдал энэ гурван явдал мөр гарч байгаа. Энэ гурван явдал мөрийг хэсэн явахта ирээдүйн галан бүхэн гэж. Тэгэхээр цааш бидний хичнээн галавд би одоо ер нь бол бурхан болоход одоо тийм ээ. Хэдийн ултлаанд би энэ одоо бурхан болтол энэ одоо хүчлэндээ амьд үсэг бүтээн тэр ултлаа гэж. Тэгэхээр тэр ултлаа би ирээдүйд хичнээнч галыг тавьсан гэсэн юм аа тийм ээ. Хичнээнч галах одоо хүчлэн байсан тэр бүгд төв. Бүгдөөрөнд яг нь чонгол нэбэр буюу үйлслүүгээр одоо маш их энэ яг л энэ одоо явдал мөрөд явуултгаа гэж хэлж байгаа. Одоо энэ ирээдүйн одоо бурхны утгыг олох хүртлээр тийм хичнээн ч галт одоо юм байсан хамаагүй тэр бүгдөөрөнд энэ явдал мөрөд явах та. Үйлслүүгээр одоо ингээд маш их энэ одоо явдал мөр явж үлдэх болтугай гэж ингэж байгаа. За энэ нь бол юу хэлж байна гэхээр 30 гоо гоо юу одоо тэр нэг хөв хөв юм зэрэг ингэж одоо цэн зэргийг үсгэж байгаа. Тийм ээ. Яг нь л одоо бүхэл одоо юм төрөлдөө тэрэл төрөл бүгдөөр нь яг юм дээрх гэсэн шиг энэ явдал мөрөөр л одоо явах тухай. Кичнээ галт одоо оршсон байсан ч гэсэн яг л одоо энэ явдал мөрөөр явчих одоо тийм ээ. Амьдгийн төсөөг бүтээх тухай гэж ингэж одоо юуний
А, тэр нөгөө нэг одоо хөө үеийх юм уу тийм ээ? Тэр үнийг одоо үсэх гачин зэргийг үсгэж гэж хамаа. За энэ нь бол одоо ингээд гуравдахан тийм ээ? За гуравдахан гэж тавдахан. За тэгээд зургаадахан юу юм бэ гэх юм бол өөрлөг одоо хувь колонийн бий чинь юм батал томр мом ба. За өөрлөгөө хувь тэнцвэр гэж байна. Одоо өөрлөгөө хувь тэнцвэр бодит сэтгэлд нь лугаа одоо учрахын үүднээс ирвэё гэж. За би өөрөө бодит сэтгэлийг үсгээд бодит сэтгэлийн одоо тэр явдал мөрөөр явж явахтаа гэсэн яг надтай байдаг хувь сац хувь тэнцвэр тэнцвэр гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр яг л тэр бодит сэтгэлийг үсгээд бодит сэтгэлийн явдал мөрөөр явж байгаа бол энэ бүгд аттай бас хувь тэнцүү болж байгаа юм тийм ээ. Тэгэхээр тийм одоо тэр хувь тэнцүү юу бодит сэтгэлтэн л одоо учрах болтгой гэж хэлж байгаа юм тийм ээ. Тэгээд тэр одоо тийм бодит сэтгэлтэн тухай тэр тийм бодит сэтгэлтэн тухай учрах юм бол яг хөө бусдын тусыг бүтээхэд тийм ингээ явхад бол одоо самба түн баг буюу санаа сэтгэлийн цохилдон буюу тийм ээ. Тийм болохоор тийм энэ одоо өөрлөгө хувь тэнцүү тэр бодлогын луга бас учрах болтгой гэж одоо ингэж хэрэв гэж. За тэр нь бол одоо энэ 23 дахь одоо юун дээр шүлгийн ман дээр гарч байгаа. За энэ нь бол түрүүнд хэлсэнчлэн бас нөгөө нэг юуны явдал бишээ 16 ялгамжааны юм одоо 6 дахь ялгамжаа гэсэн. 6 дахь одоо тийм ялгаа гэх юм уу? Тэр одоо тэр нь бас үзүүлж байна. За тэгээд цаг нь бол дагиж удаан цөмбөр ганжаба тэтэ дан я тату цөмбөр шиг лүдэн агдан лүдэн ган даны сим жиж чи бо тату молом жи дүүч гэж дагиж удаан цөмбөр ганжаба гэж би биэс явдал руу цаггүй одоо тийм явдал руу бивэр одоо явдал руу ижил алин гэж тийм явдал руу ижил алин тэтэ дан я хэрэг тэтгэр нугад руу одоо тийм тэтгэр нугадлуга бол даг дуу гэхээр үргэлжлэж одоо дуур шиг нөхөр одоо нөхөр болтгой гэж нөхөрлөг болтгой лүдэн анан таны сүмжиж би хийгээд сэтгэл нугад одоо би хийгээд сэтгэл биш би хийл сэтгэлэрч гэж би хийл сэтгэлэрч жобод боломж идэж явдал нугадаха одоо явдал нугад хийгээд ерөөлийг одоо энэ гүнд санды ерөөл рүү бол нэгэнт одоо явах болтгой чаддаг гэдэг нь болохоор явах тийм ээ. За энэ нэг бол ерөөлийн одоо ерөөл учраас чадвар шиг буюу одоо явах болтгой гэж ингэж одоо яаж наагч байгаа. За энэ нь бол юу гэж байгаа юм бэхээр бивэр гэж тийм ээ. Бивэр бод сэтгэлтний одоо тэр явдал үүн лугаа би өөрөө бодит сэтгэлийг үсгээд бодит сэтгэлийн тэр одоо бодит сэтгэлний тэр явдал мөрөөр ингэ явж байгаа та. Яг энэ миний энэ явдал мөрөөр зохилтон гоо гэдэг юм. Ижилдэх нь тийм одоо хувь тэнцвэр бодит сэтгэлийн дотор бол үргэлж чаддаг ч юм. Үргэлж чад. За хэдийл одоо тийм ээ байна. Тэр үргэлж чад. Тийм үү. Цаг бүхэнд л асуудаг. Цаг бүхэнд тийм ээ. Гэтэн юу юм бэ гэм бол би одоо тэр бурхны утгыг одоо хэзээ бол тэр хүртлэе гэж хэзээ бол би бурхны утгыг олох хүртлэе тэр одоо төрөлгчний төрлийг дамжин тэр төрөл бүгддээ бүгдөөрөнд нь өөрлөг хувь сэнс бас л ялгаахгүй энэ одоо бодис энэ явдал мөрөөр одоо тийм ээ явж байгаа хийжлэх нь тийм одоо хувь тэнцүү тийм бодис төлөвлөгөө учрах болтгой гэж учрах болтгой гэж ингэж өрөж байгаа ихний одоо хоёр шатн тийм ээ учрах болтгой. Тэгвэл одоо тэгээд уучраач гэсэн гэж тийм ээ уучрах болтгой. Уучраад тэр өөрөө тэр хувь сэнсүүд нь одоо тэр бодис төлөв рүү уучраад уучласан даруйдаа гэсэн яах юм бэ гэх юм бол би хэл сэтгэл гэж байна. Би хэл сэтгэл. Энийн бүрийнхээ үүднээс асар ариунаар одоо тийм ээ асар ариун одоо асар ариунаар би хэл сэтгэл хүмүүс асар ариунаар одоо би биндээ тэр бодис төлөвт нь нугаад гэдэг юм тийм ээ тэр юу л тэдгээр бүгдөөрөнд цааш ингээд одоо садан өмнө садан болон одоо буян одоо тийм ингээд одоо өмнө садан болон таа тэгээд энэ сайн явдлын одоо
самунда батрынгаас сайн явдлын одоо явдал хийгээд энэ юруулыг одоо нэгэнт одоо тийм нэгэнт маш их одоо энэ нандин буюу одоо хичээл их одоо хичээл сандлаар одоо бүтээгдэлт гоё гэж ингэж юруулж байгаа. За ер нь бол би одоо өөрөө энэ одоо явдал мөрөөр ингээд бодсгэлтийн одоо энэ явдал мөрөөр ингээд явж байгаа та. Энэ явдал мөрөөр ингээд явж байгаа та. Өөрөө одоо тэр яг энэ өөрчлөлт хувь сацсан гэж байна тийм ээ. Хувь сацсан. Тийм одоо бодсгэлтийн логоо очрох болтой. За тэгээд учирсан дарууда ч гэсэн тийм ээ. Ер нь бол бие хэл сэтгэлийнхаа үүднээс одоо бивэнд одоо бие хэл сэтгэлийнхаа үүднээс одоо тэр бодсгэлтийн логоо одоо юу гэдэг өмнө садан болоод ингээд одоо энэ самандаа батрын сайн ярилцлыг сайн явдлыг энэ сайн явдлаар нэгэнт одоо явах болтой. Нэгэнт гэдэг нь болохоор эцэслэн одоо тэр шамдал хэр явах болтой. Энэ одоо зүйлийг одоо бүтээх болтой. Ирээдүйд тийм ингээд одоо бүтээх болтой гэж ингэж хэрэвж байгаа. За энэ бол бид одоо нөгөө нэг энэ ярилцлыг одоо тавьчихсан хүмүүс нь бид нар өөрсдөө уулзраас өөрсдөө ирээдүйд одоо яг ийм одоо энэ бид нар хэдий одоо энэ юуны одоо бодсгэлийг үүсгэх байгаа боловч энэ одоо бодсгэлийг ирээдүйд ингэж үүсгэх болтой. Тэгээд энэ явдлаар би явах болтой гэж ингэж өрөөж байгаа учраас ирээдүйд бич гэсэн одоо яг энэ хувь сацсан тэр бодсгэлтэн лугаа товчрох болтой. Тэгээд учраас тэр одоо бодсгэлтэн лугаа яг энэ дээр гарч байгаа шиг тийм энэ хүндүү самбаа буюу одоо самдаа гэдэг одоо энэ сайн ярил явдлын явдлаар нь явах болтой. Энэ ярилыг нэг бүр жигд үг гэдэг нь болохоор нэгчлэн та жигд үг тийм ээ их одоо шамдлаар ингэж одоо энэ явдлаар яваад энэ явдлыг төгсгөх болтой. Энэ явдлаар явах болтой гэж ингэж хэрэвж байгаа. Ийм нь бол бүгд ингэж одоо толчондоо хураагаад юм бол юу гарч ийнэ юу гарч байгаа юм бэ гэх юм бол их хүлэгний одоо энэ зам мөрөөр яваад энэ их хүлэгний тэр зам мөрийг бүтээх тийм ээ бүтээхэд бол бид нар одоо нөхөртэй юм бол тэр нөхөр нь бас тас ялгамжтай нэгэн нөхөр байх гэдэг юм аа. Тийм учраас тэр нөхөр нь ямар нөхөр байв гэж ялгаа байхгүй. Энэ бодсодлын одоо явдлаар явж байгаа. Тийм одоо нөхөр байх юм аа. Харин тийм одоо нөхөр лөгөө бид ер нь бол очих болтой аа хэмээ. Одоо ингэж ерөөж байгаа шүү гэж байгаа. Одоо энэ 23 дахь хүн дээр тийм ээ. За ингэж ерөөж байгаа юм байна гэж. За энэний дараагийнх нь бол одоо юу гэх юм бол юу 7 дахь нь ПВ шинэ нэвэр чигэр мба гэж. За буйны садныг бол одоо баясгаж үлдэхэд одоо юу өгч баясгаж үлдэхэд юу өгч. За буйны садан гэдэг нь бол бидний одоо багш. За тэгэхээр ер нь бол цаг үргэлж одоо багшийнхаа одоо баясгаж үлдэхин тухайд юу өгч. За тэр нь бол одоо энэ бас нэг нэг юм. Бодсотын явдалд маань одоо тэр 16 байдлаар ялгаж үзүүлж байгаа 7 дахь. За тэгээд нөгөө нэг бодсотын нөгөө нэг найруулах мөрөлдөн одоо юу нэ чуулган мөр бол найруулах мөрөөр одоо явж байгаа бодсотын нөгөө тэ анхааран авах хэрэг дотор нь бол одоо 10 гарнаа гэжсэнээ бас 7 дахь энэ одоо хөшлөх. За тэгээд тэрний юм байх юм бол 70 памбардуби топоган топоган самбожго раду донжидва тэтэ даян даду тэтэ даян даду топ табаршаг тэтэ даны намин имижер хал оби турун саши энэ нэг продбаршаг хэлэх байхгүй монголоор уншах та бол продбаршаг тэ энэ би нэг төвдөр төд бодлого нь шат табаршаг гэдэг юм бол проторшик гэж. За тэтэ даян намын имиж юм гэж. За тэгээд 70 памбардуби дугуй маань хэрэг. Надад одоо туслахыг хүсдэг одоо нөхөр алин гэж тийм ээ. Туслахыг хүсгэж нөхөр алин. Сандууж ба раду данжи ба хэрэг. Сайн явдлыг одоо маш их одоо зааж үлдгэж. Одоо нэ зааж үлдгэж. Тэтэ даян хэрэг. Тэтгэр нугууд руугаа ч гэсэн даду проторшик хэрэг. Үргэлжилж одоо очих болтугай. Тэтэ даян намын имиж юм гэхээрээ одоо тэгвэл тэтгэр нугуудын тийм ээ тэтгэр одоо тэтгэр нугуудыг тэтгэрийг бивэр гэж хэзээж имиж юм гэхээрээ сэтгэлийг нь үл баясгах болтугай гэж үл баясгах гэж үл баясгах
Энэ болохоор байсгахгүй байх хэрэгтэй. Тухайнда үргэлжид одоо байсгаж үлдэх хэрэгтэй гэж. Үргэлжид байсгаж үлдэх хэрэгтэй. За энэ нь бол одоо ер нь бол надад одоо тийм ээ гиви шинэ буюу одоо буйны сатан одоо үзүүлж байгаа гэж. За тэгэхээр надад одоо тусалт их тийм ээ тусалт. За тэгээд тэр маань тэр одоо нас тусалдаг тийм ээ тэр маань бол а их нэгүсэнгийн одоо үүднээс их нэгжин сэтгэлийн үүднээс надад одоо их хөлгний юм таар зам мөрийг зааж заа даахыг хүсгэж байна тийм ээ нөхөр айлан гэж нөхөр айлан гэдэг нь одоо ер нь бол одоо буйны сатан гэж байна. За тэгээд тийм буйны сатан алин байна тэдгээр нь надад одоо энэ одоо сайн хөдлөлийн тийм ээ самдаа батарын сайн явдлаар явах одоо тэр явдал мөрийг хэрхэн одоо яаж явах хэвстэй юм бэ тэр явс зам ёсыг бол одоо одо явц мөрийн төр ёсыг бол одоо маш их зааж зааад одоо зааж үзүүлэгч заа тэгээ номлож үзүүлэгч нүцэлж үзүүлэх хэдийн нугад л бол би бэр одоо бодийн утгыг одоо хөл хүртлээ одоо тийм ээ бодийн утга хизээ олон тэр хүртлээ одоо ингэж одоо уучрах болтугай гэж ингэж өрөж байгаа уучрах болтугай гэж за ер нь бол бодийн сатны нуга бол би яг тэр хэзээ болон тэр хүртлээ би бол одоо буйны сэтгэл нөгөө хизээж одоо гацхгүй байхгүй гэж одоо багш буйны сэтгэл нөгөө тийм ээ багш буйны сэтгэл нөгөө хизээж гацхгүй байхгүй. Тэгээд тэр одоо буйны сэтгэл нөгөө тэр одоо нэг бүхний утгыг бол хүртлээ гихчлийн төрөл дамжин тэр бүгдэндээ бүгдээр нь тэр буйны сэтгэл нөгөөс буйны сэтгэлээс олоод тийм ээ энэ одоо сабнда батарей төвчлсэн сайн явдлын тийм ээ сайн явдлын ёсыг бол надад одоо маш их зааж үлдсэн тэгэхээр маш номлох заах үйлчлэх төрүүд эдгээр бүгдийг бол одоо төрөл бүхэнд одоо амсах болтой эдлэх болтой ингэж одоо хэрэгж байгаа юм. За энд бол ер нь бол одоо багш буйны сатныг үзүүлж байгаа тийм ээ. Энэ бол одоо маш их чухал юм аа гэж. Яагаад ийм чухал юм бэ гэх юм бол ер нь их хөлөгний одоо эрдэн бүгд тийм ээ. Энэ бүгд бол яаж төрдөнг юм гэхээр буйны сатны лог бол одоо учирч буйны сатныхаа ёслын шүтснэр одоо одоо тийм ээ харгалзнаа гэж шүтсэн шүтнээс харгалз төрөнд ер нь их одоо их хөлөгний тэр эрдэн бүгд төрөх хүүжээд юм уу тийм ээ энэ бүгд нь юунд харгалзах юм бэ бол буйны сатны дээр харгалзнаа гэж буйны сат тэр буйны сатны дээр харгалзах та яаж яана гэх юм бол тэр бид нар одоо маш багш буйны сатныхаа ёслын шүт хөгүүд дээр харгалзнаа гэж ёслын шүт. За тэгээд бүх мөрийн зэрэг дээр бол одоо гардаг тийм буйны бүтэмний зэрэг дээр бол буйны сатны шүтэх ёс гэж тусгайлан хэлж байгаа. За тэрэн дээр бол шүтэгч одоо тэр одоо тийм шүтэж үйлдэх тэр багш юм. Буйны сатны дэлгэ чанар гэж байна тийм ээ. Ямар одоо дэлгэ чанар бүрдсэн багш бид нар шүтэх ёстой юм бэ? Тэр одоо буйны сатны шүтэгч тэр одоо шавь нь өөрөө бас ямар дэлгэ чанартай байх бэ гэж ингэж хатв. Тэгэхээрс энэ бүгд маань юу гэж хэлэх юм бэ? Ер нь бидний энэ цааш эрдэм сэтгэлд одоо энэ эрдэм төрөх төрөхгүй гэдэг нь одоо юун дээр харгалзах юм бэ гэх юм бол тэр буйны сатныг ёслын шүтэж байгаагүй дээр харгалзнаа. Ёслын шүтнэ гэдэг нь бас бүлэн мөрийн зэрэг дээр хоёр байдлаар үзэлдэх тийм ёслын шүтнэ гэдэг дээр нэг нь чөрийн гоно найруулгын үүднээс шүтэх. Нөгөө нь сандын гоно буюу санааны үүднээс шүтэх гэж. За тэгээд ийм байдлаар одоо энэ буйны сатныг бол одоо ёслын шүтэх энэ дээр бол одоо харгалзаж байгаа юм аа. Тийм болохоор бид энэ одоо бид нар бол одоо энэ буйны сатны ёслын шүтэх гэдэг энэнийг одоо ойлгох нь бол маш их юм юм аа гэж. Одоо пич байгаа юу одоо чухал юм аа гэж. Чухал юм аа. За тэгээд буйны сатныг тагаа бид нар уучраад гэдэг богш буйны сатныг тагаа уучраад тий ингээд богш буйны сатнаа энэ их хөлөгний зам мөрийг их хөлөгний энэ одоо нэг зааж ах юм ястаа бол одоо маш их одоо аюутын ёслон одоо ингэ шүтэх хэрэгтэй юм аа. Тэгм бол бидний сэтгэлд одоо тэр эрдэм болвол төрнө. А харин учирсан ч гэсэн тэдгээр одоо багш нууд одоо тийм багш буйны сандаа бий болгүй энэ сэтгэлийнхэн үүднээс хизээч одоо үл байсгахгүй тийм ээ. Одоо байс. Ер нь бол багшийн одоо тэр заасны дагуу ингэж явах гэж байгаа тийм ээ. Гайшин туба. Ер нь бол багшийн одоо нэг байсгах хамгийн тал нэг одоо байсгах хамгийн дэд байсгал нэг юм гэх юм бол багшийн зарилгыгчлэн одоо тэр намыг бүтээх
хамгийн дэд одоо багшийг байцгаж байгаа байсан одоо юу маа үйл маа багш ямар юу гэж зарлагсан тэрийг нь залгирчлаа ёсчлэн одоо энэ бүтэж байгаа нь бол одоо ер нь бол багшийг одоо байцгаж байгаа тэгэж одоо үйл тохиолдохгүй тэгэж одоо бонус бос одоо байцгаж үйл тохиолдохгүй гэж хэлж байгаа тийм ээ тэгэхээр багшийн одоо тэр залгирчлэн одоо бүтээн гэдэг нь бол ер нь бол бас номын чок тийм ээ номын одоо зүйл юм л бойноо зүйл юм л тэр бүгдийг хийж байгаа тэр бүгд нь бүгд өрнгөн бивэр одоо ичлэн одоо ингэж бүтээж ингэх юм бол бид нар юу яаж байгаа юм бэ гэх юм бол багшийн одоо тааллыг одоо ингэж байсгаж үлдэж байгаа маа багшийг одоо тааллыг байсгаж үлдэх юм бол ягаад тийм их хэрэгтэй ягаад одоо тийм бойноо хураад юм бэ гэх юм бол ер нь бол багшсад одоо багш бойноо сатан за бид ер нь бол тодорхой хэмжээнд одоо ном үздэг хүмүүсийн бодол бол яадаг байх вэ багшиг одоо багш бойноо сатныг бол бурхан дуу байдал гэж хэрэгтэй юм аач яагаад бурхан дуу байдал гэж үз хэрэгтэй юм бэ гэх юм бол за бидний хувьд бол одоо юу гэдгийг хувь одоо тэгвэл тийм хувь баг учраас гэдэг ч юм уу яг бурхан багш за тэгэл тэрнээс хойш саларсан дээсмүүдийн хэмжээ одоо ингэж учир чадаагүй тэгээд ингээд явсараад өнөөдөр ингээд хүний төлөвийг аваад ингээд бурхны шашинтай уулзраад одоо байгаа биений сатан буюу багш нартайгаа уулзсан юм аа. Тэгвэл тэр биений сатан багш нар маань ямар одоо хайгаатай буюу ачтай юм бэ гэх юм бол ер нь бол 3 цагийн бурхтаас илүү ачтай юм аа. Яагаад гэвэл 3 цагийн бурхтаас илүү ачтай юм бэ гэх юм бол 3 тэдгээр одоо 3 цагийн бурхтын тэр одоо тийм үзүүлэх тэр номыг бид нар үзүүлж байгаа юм аа. Зааж сургаж байгаа юм аа. Тийм болохоор багш маань бол одоо 3 цагийн бурхтаас ч илүү ачтай юм аа. За түүгүүрүүд орон бид нар энэ бол оюун за ямар одоо хурам мэдлийг бий болох хэрэгтэй гэдэг вэ гэхээр багшийн бол одоо бурхан гэж тийм ээ. Энэ бол бурхан л байгаа юм биш ялгаагүй юм аа. Ягаад гэвэл тэр одоо бурхтын тэр үйлс зөвхөн бүгдөөнгөө багш маань надад одоо яг өнөдөр энэ одоо бүгний судаг багш маань надад яг ямарчлан байна тэр дүгээр зааж байгаа шүү дээ гэж. Тэгэхээр одоо жишээлбэл нэгтгэжтэй бид нар нэг заримдаа өө нэг ил юу гэдэг нь бурхантай уулзчихсан ч гэдэг юм. Бод сэтгэлтэй уулзчихсан ч гэдэг юм уу гэдэг. Ингээд нэг боддог ч байж болно. Тэгтээ бид нар яг тэгэж боддог боловч яг бидрийн одоо багш маань бол тэдний ямар ч ялгаагүй маа тэдрийн жишээлбэл юу гэдэг нь бурхан багш өнөдөр задралдаач гэдэг юм уу. Одоо энэ Самандаа Батарыг дээд цад бол задралдаач гэдэг юм уу тийм ээ. Тэгэж гисэн яг л одоо энэ л явдлаар энэ л номыг бидэрт заах хэрэггүй тийм ээ. Тэгэхээр энэ л энэс илүү бол одоо нэг ер нь бол илүү бидний хүсэж байгаа нэг юм зүйл бол заахгүй маа. Тийм учраас бид нар яах вэ? Багшийнхаа юм одоо бидний өнөөдөр одоо тодорхой юм яаж хөдөж байгаа бидэрт номыг зааж байгаа багш нарынхаа энэ зааж байгаа бид нар өөрсдөө яах юм бэ гэхээр анхааран авлага хийх хэрэгтэй. Өөрсдөө тэр одоо багш маань юу гэж зарлагсан нь тэр зарлагчлан одоо би энэ явдлаар явах хэрэгтэй гэдэг. Ийм явдлаар ингэж яваарай. Ингэж яваарай гэж одоо айлцсан бол тэр явдлын мөрийнхэн дагуу би ингэ явах. Ингээд ирэх юм бол яах юм бэ гэх юм. Би багшигаа байсгаж үлдэх юм аач. Багшигаа байсгаж чих юм бол багшихаа тааллыг бид нар байсгаж үлдэх чадах юм бол юу гэх юм бол одоо тийм ээ. Нэгэн болох гэдэг нь ер нь бүхэл 3 цагийн дээр одоо бурхтыг бүгдөө басансан л байна. Ялхаа авахгүй байна болохоор ажиг маа гэж. Тийм болохоор энэ сэт бид нар ер нь юу одоо хамгийн чухал юм хэрэгтэй юм бэ гэхээр одоо ерөө жоон тийм ээ. Ер нь бол ийм байдлаар би одоо бойноо сатныга одоо багштайгаа одоо уучрах болохгүй. Учирсан ч гэсэн одоо тийм ээ учирсан даруйдаа би бид дийх сэтгэлийнхээ үүднээс боис одоо тийм ээ багш бойноо сатныга ёслон шүтээд тэд таашлыг нь цаг үргэлжлээд одоо ингэж байсгах болохгүй. Тэгэж одоо ингэж явах болохгүй гэж ингэж хэлж байгаа. Тийм болохоор ярьж байгаа. Тэгээд энэ сэдвүүд бол одоо бид нар юу хамгийн гол мэд хэрэгтэй вэ гэхээр багшийг шүтэх ёсыг бол одоо ёслон мэд хэрэгтэй юм аа. Одоо ямар байдаг юм бэ гэдэг. Тэр нэг одоо мэд хэрэгтэй. Тэгээд ер нь бол багшийн чизг хэрэгтэн гэж байгаа шүү дээ. Юу зөвхөн юу тэр бүгдийг одоо ер нь бид нар багшихаа гимиг харахгүй хэрэгтэй гэж бас нэг юундар бол одоо бүдмэрийн зэрэг дээр бол гардаг тийм ээ. Багшихаа гимиг харахгүй ер нь эрдэнэс нүднээс харах хэрэгтэй. Бойноос одоо багшна. Ёслон шүтэн гэдэг нь тэр шүү тийм ээ. Ёслон шүтэн гэдэг нь бол багш одоо бойноос одоогийнхаа бол одоо тэр дээдсийн. Бид нар
ерөөхдөө хэрэгтэй яах гэдэг үг ихэ хамгийн түрүүнд гим гин арах гэдэг юм. Тийм ер нь гим байхгүй л тийм мэдээж тийм ээ. Бухимдгаар ажил тийм моцхой үлсэхөөс хөө ийм явдлаар явж байгаа юм гайхамшигтай дээс багш нарт манд мэдээж гим байхгүй. Гэтэл бид нар юу гэх юм одоо шар өвчтэй хүн бол юу яадаг ч тийм одоо нэг шар өвчин тасч хараа цагаан нэг шар болгож хараад байдаг гэдэг тийм ээ. Тэгтэл тэр цагаан одоо ханыг ч юм уу цагаан цаасыг шаруулж хараад байдаг. Тэгэхээр цаасанд нь юм байдаггүй тийм ээ. Цаасанд нь юм байдаггүй. Зөвхөн өөрт мөн юм байдаг. Тэгээд бид тэр одоо нэг ямар нэгэн өвчний ирэхээр тэр одоо ямар нэгэн зүйл үүдэг гэмтэд хараад байдаг юм. Тэр нь цаад нь юм байхгүй. Бидний зүгээс юм хараад. Яг тэр шиг багш бүхний сатамаач гэсэн багшны зөвний бодлоо стейтс маань гэсэн. Тийм ээ. Тэгмөр бүх зүйлийн хувьд ямар ч тэнхэн үүтэй багш одоо бурхан руу хайдалт ийм байна. Гэвч бидний зүгээс өөрсдөө бид нар өөрсдөө гэмтээ бид нар өөрсдөө юу гэх юм тийм ээ. Одоо муу сэтгэлийн ирэх нь ингээд байж байгаас яг тэд бусад одоо тэр багш богийн садныг одоо заримдаа гимийн харах гэдэг гэж байна. Тэгэхээр тийм биш. Одоо тэр гимийнхэн зүгийг биш. Эрдэмийнхэн зүгийг бол айдаалах одоо харж байгаа хэрэгтэй гэж. Тэгээ ийм байдлаар бид нар одоо багш богийн садныг одоо ёслон шүтэх болтугай. За ер нь ирээдүйд тийм ээ их хөлгийн одоо тооцоо мөрт ашиг протеин стилийг үсгээд их хөлгний дээр замуурыг суралцаад ингэж явж байхдаа тэр их хөлгний дээр одоо замуурыг заагч бэлэг чанар төгс одоо тэр багшлууга би учрах болтугай. Учралсан дээр учралсан ойлгож гисэн би бид багш богийн садныгаа бол одоо ёслон шүтэх болтугай тийм ээ. А таалын одоо тэр ёслон шүтээд би хий сэтгэлийнхээ үднэс ч гэсэн тэр багшийнхаа одоо тийм ээ таалыг цаг үргэж одоо баясгаж үлдэх болтугай гэж ингэж хэрэж байгаа юм байна гэж одоо энэ бол а 7 дахь хэрүүл нь тийм ээ 7 дахь тийм ээ за богийн садны бол одоо небриж бүр мөн боёо одоо баясгаж үлдэхийн тухайд хэрэж байгаа хэрүүл нь бол одоо энэ юм аа гэж за таны дараагаар бол одоо 8 дахь тийм ээ амтхан бол юу гэх юм бол тишин шиг гонд учруул тишин шиг гонд учруул юм баггүй юу түүнчлэн заларсныг илтгэж болох байх гэж завтхандаа бурхан болох байх гэж одоо ярьж байгаа шүү дээ бурхан болох байх за бас нөгөө талаас бурхтыг одоо илтгэж одоо ер нь бол бурханы орон энд би одоо тэр машин бие н орон хаана тэр бүгдээ бас одоо бурхан бүгдийг одоо илтгэж одоо харуултгай гэж тийм ер нь бол бурхны утгыг одоо олголтгой гэж ингэж хэлж байгаа юм. За тэр энэ одоо одоо шүлэн нам маань тийм ээ. Санжес парви комбанам онсон татуу таги чалвата маун гава гүнд нэжэгур деталай энэ чуба чачар жээс гэж. Санжес сажи парви комбан гэхээр бурхан хэрэгт бурхтын хөвгүүдийг одоо хүрээлсэн итгэлт нугуудыг гэж итгэлт нугуудыг онсон дагдуу гэхээр ихтэд үргэлж чад. Дагис гэхээр бибир чаваад байгаа гэж бурхан руу одоо харуултгай гэж тийм үү? Бурхан руу харуултгай. Мангова гэхээр ирээдүйн галбатч гэсэн тийм үү? Галб бүхэн ч гэсэн нэжэ бүрхтэй. Үйлслгүүгээр дедлайн гэхээр тэтгэр нугуудыг ч гэсэн чобо гэхээр тахлаар одоо тийм үү? Чачирж ийсэн одоо агуух тахил одоо агуух тахлаар дахиж үлдэх болтугай гэж. Дахиж үлдэх болтугай гэж. За бид одоо нэг юу яаж байгаа шүү дээ. Одоо хамгийн ихний нэг янлаг дүн буюу одоо долоон гишүүн мөрөглөө үстэх гэсэнтэй тэр нь юу байсан бэ гэхээр тоосны ширхэг бүрийн тооны дээр бурхтыг ингээд залаа. За тэгээд тэр одоо бурхт нэг тоосны дээр л одоо бурхт одоо бод сэтгэлт үн тэн. Тэгэл архад гэдэг юм уу тэтгэр нугууд байна гэж ингэж одоо ийм би одоо бодно гэж ярьсан тийм ээ. Яг тэр шиг тэр одоо тэтгэр бүгдийг ягч. Тэтгэр бүгдийг санжаасаа яг гоё юм байна уу юу? Одоо энэ бурхан гэгээд бурхтын хөвгөн буюу тэр сэтгэлтийн нугууд одоо тойрсон итгэлт нугууд бурхан нугууд тийм ээ. За тэтгэр нугууд тэр нь бол одоо ер нь бол чоги чуу буюу дээд одоо хуйлгын нэг хашин одоо ингэж үзүүлж байгаа бид нарт тийм ээ үзүүлж байгаа тэр ер нь бол хуйлааны илгшин одоо үзүүлж байгаа тэдгээр нугууд гэж бидэр
тэтгэл нөгөөдийг одоо бие бир одоо тийм ээ асуух юм одоо тийм нүдээр гэсэн байна. Нүдээр нүдээр илтгэл одоо ингэж одоо харах гэж байна. Жий илт бодгонда тэр одоо чуулсан бурхад бүгдөөр ингэ бие миний одоо энэ оюуны орон болох бодгоо тийм ээ оюуны орон болох бодгоо гэж байна. Оюунаараа бие бид гэдгийг нөгөөдийг илтгэл одоо ингэж харах болтгой гэж тийм ээ ингэж одоо чамаад идэг тэгэл тэтгэл нугуудыг бол бибир сэжийн сэтгэлээр одоо ингэ цаг үр хөдлөж байгаа гэж харуултгай гэж харуултгай тийм сэжийн сэтгэл илтгэл харуултгай гэж сэжийн сэтгэлээр илтгэл харуултгай одоо нөгөө нэг төрөний сэжлэн одоо тоос одоо өмнө хэсэгтэй тийм ээ тоос нэшрэх бүрийн тооны дээр байгаа бүхтэй заглаад ингэж юм яг тэрэн шиг тэгж одоо бодчихс бол одоо энэ сэт юу гэх юм бол тэтгэл нугууд гэдэг одоо тэрэн дээр бол бид нар юу гэж болж байгаа гэх юм бол ингэж одоо залран байна гэж бодох хэрэгтэй гэсэн тийм үү. Одоо энэ бол яг хэрэг яг тэтгэл нугуудыг бүр яг бодцоо болох одоо энэ дэдийн одоо хувилгааны ялх шиг ингэж байгуулсан ингэж одоо байгаа гэж орсон би чуулсан. Одоо жишээлбэл бид нар юу нэр гаргадаг те бодмөрийн зэргийн чуулганы одоо байгуулах гэж гадаг тийм ихэд ингээл практик одоо жигчлэл жирэм бүжгийг одоо түбэн залаад ингээд наашлал бүздгэлт ингээд харамдуухан гарах чиг юм ингээд ингээд цалгарах байдлаар ингээд одоо юу гэдэг боддог тийм яг тийж боддог боддог бол тэрнийг юм бид нар одоо хэцэл харуулахгүй байна. Бурхан ерөнхийдөө тэр одоо бурхан тэр одоо нэг гээдийн одоо хувилгааны лагшин одоо үзүүлж байгаа тэр бурхан бүгдийг өдөр ингээд би одоо ийг харах болтой. Тэгээд тэр бурхны одоо тийм ээ бурхан тэр бодис сэтгэл нуудыг одоо бодис сэтгэл тэр чуулганы орны байгуус тэдгээр нуудыг бүгдөр нь ингээд сүжигийн сэтгэлээр одоо цайг үргэлж илтгэл одоо хараа. Тэдгээр нууд миний одоо оюуны тийм ээ одоо явдлын орон болохтой тийм ээ орон болохтой гэж ингэж одоо мөрөж байгаа. За тэгээд тэдгээр нуудыг тэгэж одоо харах тэгэж одоо ингэж илтгэл залах гэдэг юм тийм тэгчиг үү ярах хэрэгтэй гэж бодлоо. Түүнээс хойш одоо тийм ээ маань галбаа боёо. Ирээдүйн одоо тэр гал бүхэнд ирээдүйн гал бүхэнд бүхэнд үйлсэлгээ гэж. Ер нь гал гэдэг бол маш их тоо тийм ээ маш их тоо бид нэг одоо юу гихний жижиг одоо ч юм тийм ээ гал гэж байгаа. Тэгэхдээ тэр гал бүхэнд бигээр үйлсэлгээ гэж байгаа. Үйлсэлгээ. Даа нэг юу гэх юм нэг ганц хоёр өдөр ганц хоёр жил сар ч юм уу тийм ээ тахил өргөчөө тэгээд газ одоо бэлдэж гээд уйсах биш тийм биш гал бүхэд гэж гал бүхэд би юу тэр бурхны утгыг одоо хэзээ олон тийм ээ тэр хүртлэх тийм ээ тэр одоо бурхан одоо бодцолтын нугуудыг бол одоо нөгөө нэг чобоо ганалаа гэж чобоо тэдэл аян чобоо тэдэл аян юм жаа аян мөг гэж одоо гарсан тийм ээ одоо нөгөө нэг юу ханьс шиг тэр одоо тахил болон одоо дээр бүр ханьс шиг тэр тахилаа дахин гэж гарсан ч л би юуч гэсэн одоо тэр гал бүхэнд тэгээр одоо бурхан бүгдийн бүгдөөрийн одоо үйлслүүгээр маш их тийм хичээл шаналаар одоо ихтэл одоо гэж тахиж үлдэхгүй. Тэр дахин нь бол ямар тахил юм гэх юм бол түүний нөгөө нэг одоо тэр ханьс шигтэй тахил гэж ярьсан тийм ээ гүнзгий сангийн тахил. Та гүнзгий сангийн тахил бол одоо үйлэн тахил гэж гарсан тийм ээ яаж гүнзгий сан бол одоо хэд нэг бодис сэтгэл дээдс нуудуудад бол одоо тахлыг өргөсөн гэлээ. Яг тэрэн шиг бийж гэсэн одоо тэр одоо тахлыг өргөх болтугай. Тэгэхээр тэр тахлыг өргөж явах үстэй бол тийм ээ. Галгаас галгад гэж байгаа. Галгаас галгад. Тэгэхээр тахлыг өргөх болтугай. Галгаас галгад тэр тахлыг өргөхдөө бид үйлчлэхгээр тэр одоо агуух тахлаар одоо тэр юу бурхан нуудыг бол одоо тахиж үлдэх болтугай гэж ингээд жүрөж байгаа юм бол манай за энэ нь бол өөрөөр хэлэхэд тийм бурхны утгыг одоо ер нь бол олголтгой гэж жүрөж байгаа. За тэгээд яг шинэ шиг гонд учраас ихтэй одоо болгох ихтэй одоо харах ч гэдэг юм уу тийм тухайд одоо ингэж жүрөж байгаа юм бол одоо энэ 25 дахь одоо шууд үгээр гарч байгаа юм аа гэж. За тэгээд түүнийхэн дараа нь бол юу гэхээр тэдэг номыг бол оод барихад юу яа гэж цаг үргэлж би бол энэ тэдэг номыг барих болтугай гэж өөрөө яа гэж.
За тэр нь бол одоо 26 гадах одоо юу тийм үү? Шүлэг. За юугаар ярих юм бол нэг ялгамжаар ярих юм бол 9 дэх ялгамжаар тийм үү? За тэгээд нөгөөний бодис төлөвлөдөө анхаарна алгын 10 байгаагийн бас 9 дэх нь. За тэгээд энэ бол юу гэж ярих юм бол жаван намж мичүү зэмж чанч чөвөө гүндөө намгарч самбоо чөвөө намгарч байгаа юм. Монгол гүндөө чадварч ийс. Жаван намж мичүү зэмж гэхээр бурхан нөгөө тийм гээд нэг барих бөгөөд гэж тийм ээ. Барих бөгөөд чанч чөвөө гүндөө намгарч гэхээр бодийн одоо тэр бодисдын явдлыг бол гүндөө намгарч бодийн явдлыг бол үргэлжлэж намгарч гэдэг нь болохоор үзүүлэх болтугай тийм ээ. Үзүүлэх одоо үзүүлэх гэж намгарч үзүүлэх болтугай. Самбууж байгаа намбарж байгаа юм гэхээр сайн явдлын гүндүү самбын дээр сайн явдал тийм ээ. Гүндүү самбын сайн дээр тийм явдлыг чигсэн. Одоо самбууж байгаа гэдэг нь болохоор гүндүү самба Самандаа Бадраа тийм ээ. Самандаа Бадраа тийм явдлыг чигсэн. Монгол гүн явдлаар чигсэн тийм ээ. Явдлаар чигсэн. Монгол гэхээр ирээдүйн гал бүхэнд чигсэн. Одоо тийм явдал мөрөөр явж үлдээ гэж ингэж өгч байгаа. За ер нь бол төрөл бүхэндээ бибир одоо энэ дээдийн номыг одоо дээдийн номор тийм энэ дээдийн явдал мөрөөр явуултгаа гэж. Та тэгээд жаваа гүнжи гэхээр жаваа намжи гэхээр бурхан нөгөөд энэ за бурхан багшийн одоо тийм эдгээр бурхан ямар л одоо бурхан багшаас ууж салаарсан бүхэд юу л тэргийн нөгөөд хэрхэн залгий одоо номын цогц юу л тэр бүгдийг бүгдөөр ингэ бивэр юу альсан тэрнийх нь бүгдөөр бүгдэнгийн үгийг нь утгыг нь одоо хин одоо үл мартахын тийм одоо сүм буюу одоо тийм юг үл мартах тийм сүм тэрүүнийг одоо олохын үднээс одоо бурхан дээд номыг бол одоо байж үлдэх болтугай гэж барих болтугай. За тэгээд ер нь бол хатандаа ялгуулсан дээд одоо бурхан нөгөө дээд номыг барих барина гэдэг нь юу гэх юм бол одоо бурхан бүгдийн айлцсан тэр номын цогц юу юм тийм ээ. Тэгэхээр бүгдөөр ингэ би үг болон утгын нүднээс хэзээ одоо алдаа мадаггүй. Тэгээд түүгэр бол борм түүнийг хэзээш мартахааргүй тийм байлгаас одоо галуус галуус гэж байна л да. Ер нь бол энэ төрөлдөө би тогтоосон бол дараа төрөлдөө ч гэсэн түүнийг мартахгүй. Үг утганд нь эргэн одоо тийм байх нүднээс энэ нь одоо бурхтын одоо айлцсан тэр их хэл номыг бол одоо барих болтугай гэж тийм ээ. За түүгэр бол борм тэр одоо нөгөө нэг дээдийн номыг одоо тэр бурхны одоо айлцсан бодшигэд хэд бодгийн цад бодсадгийн тэр явдлыг одоо үзүүлж байгаа тийм чобог гүн гэхээр бурхан сэгэд хэд бодсадгийн тэр явдлыг үзүүлж байгаа их хүлэгний ишлийн ном бусад юу л байх тийм ээ одоо энэ одоо юу тийм Саманда Бадрагийн айлцсан одоо энэ бодсадгийн явдлыг одоо сайн явдал түүгээр бол бусад одоо тэр ямар л номнууд вэ тэр бүгдөөр ингэ тийм ээ одоо ишлийн ном юу л бүгдөөр ингэ бусад одоо ингэж мессеж одоо маш их одоо зааж үлдэх болтугай тийм зааж үлдэх болтугай. За тэгэл одоо түүний зааж үлдэх болтугай. Тэгээд яг юм бэ юм Саманда Бадрагийн одоо их хөдөлгөөний явц юм бүрэг. Тэгээд ер нь бол бид нар ингээд бас эхлээд нь дээдийн номыг лүн буюу одоо ишлийн номыг бид нар сайдар үзэж судлаж тогтоож ирж байгаа. Түүнийг анхааран авах хэрэгтэй гэхээр бидний сэтгэл ерөөхдөө нөгөө нэг юу яа гэсэн үг. Одоо юу гэдэг нь конзи эрдэм төрөл гэсэн үг. Конзи эрдэм буюу бид нар баг багаар нөгөө нэг эрдэмүүд мал төрөл гэж. Тэгээд ирэхэд энэ одоо жишээлбэл гүндүү самбын дээр явдал тийм ээ. Энэ хөлөгний дээр явдлын одоо бид нар мэдээд хэрэг. Энийн нэг бол одоо тийм ээ. Өөр бол бусдад одоо төрүүлэх болтугай гэж тийм ээ. Төрүүлэх болтугай. Тийм одоо төрүүлж үлдэх болтугай. Тэгээд тэр төрүүлж үлдэх гэж хасан ирээд төрүүлж үлдээд ирээдүйн тэр одоо хэдэн алхах шалтгаан тийм ээ оршсон байсаг гэсэн тэр одоо галан бүхэндээ бүгдөө зөвхөн энэ одоо сайн явдал мөрөөр явахгүй гэж ингэж хэрэгж байгаа юм юм байна гэж байгаа. Одоо энэ 20 одоо юу нэ дээдийн одоо огт байх юм байна тийм ээ. Эхлээд нь яах юм бэ? За энэ нэг бол 3 одоо ловон цагийн ном боо юу? Динага гэдэг нь динага дэйтс одоо санскрит бол динага гэдэг. Тэд дэйтс бол одоо налан нарын одоо
андууч юм бие 17 банд нэг юм тийм ээ. Бид нар хойшлоо алдарсан. Далдар бас бол маш тодон банд алдарсан л ба. Гэхдээ одоо энэ бурхны шашны одоо тэр алдартай олон банд дээр төрөн гарснаас хамгийн одоо алдартай нь бол одоо юу нь бол 17. Тэр 17 бандаа юу ягаад тэгэж алдартай юм бэ гэхээр 5 бот ном байгаа. Тэгэхээр бурхны одоо бүтээн гүн ухааны 5 бот номыг тус бүрчлэн ингэж тодорхой ингэж үзүүлж зааж дэлгэрүүлсэн тийм баг. За тэр дундаа одоо энэ дэгнагад дээдс бол одоо ямар номонд бол ерөн ямар номыг энэ орч юм залсан бэ гэхээр одоо орч дэлгэрүүлж одоо үлдсэн дэлгэрүүлсэн зөвхөнийг үлдсэн гэх юм. Цамаан буюу шалгадаг ухааны номыг бол машин дэлгэрэнгүй үлдчих. За тэгээ цамаан доо боёо шалгадаг ухааны асуудал цамаан гүнзгий хэрэгтэй эдгээр номыг бол цохиулсан. Тийм дээдс. За тэгээ энэ дээдс бол ер нь бол бас энэ одоо явдлын эрүүлэн хаанд бол тайлбар хийгдсэн байгаа юм байна л да. За бас нагарж өгөх юм бол бас энэ сая явдлын эрүүлэн хаанд бол тайлбар хийгдсэн. За лун нэгэн үү тийм ээ. Бас бандын дээдс бол бас ингээд энэ одоо сая явдлын эрүүл болгос тайлбар хийх гэдэг юм байна. За тэгээд яг тэдгээр нүгүүдийн тайлбар бол одоо ганжуур ганжуурт байгаа хөө. Тийм ээ ганжуурт байгаа хөө. Одоогор бол яг ийм юм байна гэдэг бол одоо бүгчсэн юм болоод байгаа. Алга за ямар тааш ийм дээдс номер дээд энэ номнуудыг одоо тайлбарлаж байгаа дээдсүүд бол тэгж хэлээд байгаа. Эдгээр номнууд энэ гурван дээдс бол одоо номыг энэ одоо номонд бол тайлбар хийсэн гэж хэлээд байгаа. Тэгээд тэгнэг дээдс бол энэ одоо эхний одоо энэ ном саяны дөрвөн мөртийн эхнийх нь юм дээр болоод юу гэж үзэж байгаа юм болоо өөрийнхөө номын утгыг үгүй одоо номын утгыг өөрөө ингээд байх гэж байна тийм ээ. Эхнийх нь мөр дээр болоо тэгж юм хэрэгж номын утгыг өөрөө байхыг хэрэгж байгаа гэж. Хоёр дахь нь бол хоёр дахь одоо мөр дээр нь юу гэж үзэх юм бэ гэх юм бол тэр одоо мэдсэн дээр утга ямар ямарчлан байна тэрүнийг бол одоо бусдад тийм одоо ишин дээр ишлийн одоо тийм ишин дээр одоо ном тэргийг бүгдөө ингээд бусдад одоо ингээд заах юм хэрэгж байгаа гэж тийм ээ. Заах утга. За гурван мөрөнд нь юу гэж үлж байгаа юм бэ гэх юм бол одоо тэр өөрөөхөө тэр нэг иш одоо энэ номыг ингээд бид нэг юмцаа тэрхээр бид нар сэтгэл ном төрөх хэрэгтэй тийм ээ. Ном одоо ишлийн онлын юм тийм төрөх хэрэгтэй гэж. За төрүүнийг бол одоо ингээд одоо төрүүлэх хэрэгтэй гэж ингэж одоо ярьж байгаа маа гэж ингэж одоо найруулсан иймэрхүү байдлаар үзүүлж байгаа шүү гэж одоо энэ тэгнэгээ дэйцэл бол одоо айлцсан гэж одоо энэ номын тайлбар дээр бол гарч байгаа юм байна. За ингээд энэ нь бол одоо юу гэж үзүүлж байна гэхээр одоо дэдийн номыг бол бид нар одоо агууд барих болтгой гэж одоо ингэж үзүүлж байгаа маа гэж. Та ер нь бол дэдийн номыг бид нар барих тийм хүчтэй одоо тийм хүчтэй болохтой гэж хэлж байгаа тийм хүчтэй болохтой гэж ингэж одоо хэлж байгаа. Дээдийн номыг хэдийд сонсон, хэдийд цээжлэн гэдэг юм уу, хэдийд анхааран авлах юм тэр бүгдөө цэг дунд онлог гэж. Үг одоо үг болон утганд нь мэрэгэн гэж тийм үг болон утганд нь мэрэгэн тийм болохтой гэж ингэж одоо хэлж байгаа юм байна. За тэгээд энэ хамгийн сүүлийнх нь болохоор за 10 дахь тийм ээ одоо энэ нэг бодцгэлтийн нөгөө нэг юуны бодцгэлттэй цогт одоо найруулах юм болон чуулганы мөрөөр ингэ явж байгаа тэр бодцгэлтэн нөгөө бол энэ ерөөлийг хэрхэн анхааран авах юм бэ гэдэг. Тэр 10 гарсны эхний 9-нд ингээд саяны энэ хурдлал одоо яваад 24 дахь шалгуур хурдлал одоо яваад туслаа. За 27 дахь шалгуун дээр нь болохоор хамгийн сүүлийнх нь одоо юуг нь явж байгаа яг тийм үү одоо үзүүлэх анхаарал авлагыг үзүүлнэ гэж. За тэр нь бол юу юм бэ гэхээр үл барагдах тийм ээ. Үл барагдах гоо санг одоо хол болтгой гэж юу нэг чинь үл барагдах гоо санг болтгой юм. Тэр нь бол одоо энэ юм дээр одоо ард тахш болоод ирэх үзүүлж байна. Себо тамжидгийн хорвоо наа гэж. Сонон гэшээ дагны мэсэн нэг цаплын ширүүн гэнэ намдардаг юм гүн чиг хэсэг цож үрчээ чичжээ гэж цэвэ томжид гэхээр орчлон бүгдэд ч гэсэн одоо орчлон бүгдэд ч орчлон цэвэ гэдэг нь орчлон гэв.
бүгдэд ч одоо эргэлдэх нэ гэж байна. Эргэлдэх нэ гэдэг нь төрөх нэ, төрлийг авах нэ гэж байна. Аа, төрийн гормоноо эргэлдэх одоо эргэлдэх гэдэг нь болохоор төрөх төрлийг авах гэж байна. Сонн миш даны нээсэн гэдэг хэрэг буян хийгээд дэлхийн билгүүний одоо тэр одоо үл одоо тэр одоо барагдах тийм буусан одоо олголтгой гэж байна. Тодын ширв гэдэг тав өнтөөр арга ширв гэдэг нь хоёр билэг тийм ээ. Тодын ширв гэдэг арга билэг дэнгийн зэн гэдэг нь санаад юм. Намтар гэдэг нь болоод намтар зэн гэдэг нь санаад гэж байгаа юм даа. Намтар болсон. Аа тэр одоо самадык Яндун гүнжи гэхэрэг тэр самадык тэргүүдийн Яндун гүнжи гэхэрэг эрдэн бүгдийн одоо үл барьдах буусан одоо байхултгай олголтгой буусан болголтгой гэж. За тэгээд ерөн энэ эхний тэр одоо себа замжид юм байна уу? Юу уучлан бүгдэд одоо төрлийг одоо авч ирэх юм гэдэг ахнаач гэдэг нэг юм байх. Бид нар бүхний шинжлэлд бол одоо бидний гурван ертөнц гэж яддаг. За гурван орон гэж хэлдэг. Гурван гурван ертөнц. Тэр нь юу гэдэг юм бэхээр хүсэл ертөнц. За дүрст ертөнц бол төрсөх ертөнц гэж. Ер нь бол энэ одоо гурван ертөнцөд бид нар төрлийг авдаг. Одоо наримт буюу одоо хамгийн доод тал там одоо тамийн хамгийн доор нь байдаг орон том нь юу наримт буюу нэрвэлтгүй тал. Тэрнээс ахуулаад дээш ингээд явсараагаар ертөнц одоо энэ хүсэл ертөнц тийм ээ. Тэгээд тэрний дараагаар дүрст ертөнц ингээд төрсөх ертөнц гэх. Дүрст ертөнцөнд нь бол 17 орон байгаа. За хүсэл ертөнцөд бол бас одоо төрсөх ертөнцөд 6 тэнгэр их хэлээ. Ингээд да хүн одоо тус гэдэг юм тийм ээ. Ингээд ийм төрлүүд орнууд. За тэгээд төрсөх ертөнцөд бол 17, төрсөх ертөнцөд бол 4 байгаа. Тэрний хамгийн дээд нь зэрэг буюу орчлонгийн үзэр. Гэхдээ энэ одоо орнуудад гэж хэлдэг. Энэ гурван орнд бий бол одоо ингээд курва гэдэг нь болохоор эргэлтэн одоо төрлийг авах нэ гэсэн. Төрлийг авах нэ гэсэн буян хийгээд бэлэг бэлгүүний чуулганы одоо бэлэг бэлгүүний төр чуулганы үл барагдах тийм хязгааргүй тийм бэлэг бэлгүүний буян болон буяны чуулган болон бэлэг бэлгүүний чуулганы үл барагдах тийм одоо эртний бол одоо олголтгой гэж ингэж яд таж байгаа. За тэгээд тэр одоо юу одоо яах юм бэ гэхээр эрдэмийг одоо олоод бий бэр яах юм бэ гэх юм ба бусад амьтныг бол одоо ингэж одоо намгтах арганд одоо мэрэгэл болохгүй тийм ээ арганд одоо мэрэг бид мэрэгэн дараа тэгээ төгөр болгон одоо тик кононед буюу хоосон чанарыг олсон тэр бэлэг бэлгүүн болохгүй дараа тэр бүгдийн одоо үйд нь юу юм бэ гэх юм бол эрдэм бүтээдэг тэр үйд нь юу юм бэ гэх юм бол самаадэг буюу бяцхал юм аа. Тэгэхээр элдв бод одоо тийм тэр одоо бэлэг бэлгүүн элдв бэлэг бэлгүүн бол янз янзын одоо бэлэг бэлгүүнүүдийг төрүүлэх болтой тийм хоосон чанарыг багахад за тэгээд зүгээр бол самаадын бат тэгээд одоо самаадын буюу бяцхал тэрийн нугуудыг ч гэсэн нэгэр одоо олголтгой гэж. Тэгээд одоо энэ эрдмийн одоо энэ гур сангуудыг бол одоо бидэр олголтгой тийм одоо олголтгой гэж ингэж хэлж байгаа юм байна. За ер нь бол энэ дөрөвт хэрвэл маань ийм байх. Ер нь би энэ орчлонд одоо тийм ээ хэд төрөх болгондо одоо тэр төрлөөс төрлийг дамжих болгондо энэ одоо юу нэ буян болон бэлэг бэлгүүний чуулганы одоо үйл барагдах тийм эрдэмийг бол олголтгой. За амтэн бусад амтдыг одоо тийм номтгох одоо номтгох буюу бусад амтдыг болцоолох тийм ээ бусад амтны мөсөлтэйг нь одоо айл номтгох тэрнийг одоо болцоолох тэр арга юм байна. Тийм ээ арга нь бол түрүү хэлсэнчлэн нэг нэг одоо ихнийг үс мөс сэтгэл одоо одоо ясгүй сэтгэл бодийн сэтгэл зүйд эдгээр аргуудыг бивэр энэ олон арга шүү дээ тийм ээ энэ олон аргуудыг одоо бивэр олон аргуудыг одоо ойлголтгой энэ бол сономж зов тийм ээ за тэгээд тэр нөгөө нэг бэлэг бэлгүүн одоо бэлэг гэдэг нь юу юм бэ хэмэлт тийх хоосон чанарын хоосон дээр бэлэг бэлгүүнийг ойлголтгой тийм ээ за тэдгээр нөгөөдийг одоо тэр эдгэн нөгөөдийг төрүүлж өгдөг юм юм хэм болвол тэг самад юм аа. Тийм учраас тэр одоо элдв самадгийн бий бас сэтгэлд одоо төрүүлэх болтой гэж. Ер нь тэгээд утгандаа эдгээр дээх гарсан тэр эрдэн бүгдийн үл барагдах сугуу санг бивэр одоо олох болтой гэж ингэж өгөөж байгаа юм байна гэж. За тэгээд энэ хүртэл бол юу явж байгаа гэх юм бол одоо нөгөө нэг юуны бодсгэлт нь тийм ээ бодсгэлт нь одоо тэр чуулганы мөр болон нариулах мөрөөр явж байгаа бодсгэлт нь бий одоо энэ
өөрсдөө сайн явдлын эрүүлэг анхаарна авах та яаж анхаарна авах юм бэ гэх юм бол ийм 10 байдлаар анхаарна авах юм байна. 10 зүйл гэсэн тийм ээ. Түүний эхний одоо тэр хоёр дээр нь бол эхлээд нь бол эхний хоёр дээр нь боёо эхнийх дээр нь 3 тодорхой нь 3 банд мессеж ингэж үзүүлсэн. За том хоёр дахь дээр нь бол 5 боёо одоо бодис сэтгэлийг үл мартахын тэр одоо хөгжилтхан гэж үзүүлсэн тийм ээ. 4 хөгжилтхан болон хэлбэрийн сэтгэлийг амжилтлуулах ингээд ихний хоёр нь яваа. За түүний дараагаар бол буртахаас нь эхлээд 3 4 5 6 7 8 9 10 хүртэл ингээд юм хэдөө ингээд иймэрхүү байдлаар анхаарал хандуулдаг юм шүү гэж. За тэгээд энэ дээрх гарч байгаа юм бүгд бүгдөрингийн бид нар өөрсдөө яаж юм гэхээр ий болох болтугай гэж юм ирүүл төр ингээд энэ одоо явдал мөрөөр ийм анхаарал хандуулгыг үзүүлж байгаа учраас энэ явдал мөрөөр энэ анхаарал хандуулгыг бийж гэсэн юм хийх болтугай гэж ингээд одоо юм бол ерөөлийн байдлаар одоо ингээд үзүүлж байгаа маа. За цаа тэгээд өнөөдөр өнөөдөр зөвсчихөө. Маш их баярлаа. За лондон гэж байна.